Одоо үзэгчид та бүхэнд цэцэрлэгийн бүртгэл сургалтын онцлогийг танилцуулъя. Энэ хичээлийн жилд COVID-19-с шалтгаалаад 2 настай хүүхдүүдийг цэцэрлэг хамруулахгүй шийдвэр гарсан. Харин сургуулийн өмнөх нас буюу 5 наснуудыг бүрэн хамруулах чиглэлийг өгсөн байна. Гэхдээ нэг ангид 20-с дээш хүүхэд байлгаж болохгүй гэдгийг анхааруулж байгаа юм а. Өмнө нь цэцэрлэгт явж байсан 3, 4, 5 настай хүүхдүүд 9-р сарын 1-ээс цэцэрлэгтээ үргэлжлүүлэн явах боломжтой. Гэхдээ ангид үргэлт нь 20-с хэтэрч болохгүй. Тэгэхээр хэдий 2 настангуудыг авахгүй байгаа ч зарим тохиолдолд нэг ангийнхан хуваагдаж 2 ангид байрлах шаардлага гарснаар цэцэрлэгийн анги танхим хүрэлцэхгүй байх магадлалтай байна. Өнгөрсөн хичээлийн жилд манай 5 настай хүүхдүүдэд 100% хамруулсан. Бид нар бол одоо ангид үргэлт бол дотлол 45-аас бараг 50. Гэтэл энэ жил би ингээд 5 настай хүүхд маань 169 хүүхд байгаа. Энэ хүүхдээ бид нэр 7 бүлгээр ингээд хуваахад ингээд одоо нэг ангид үргэлт 20 гээд байгаа болохоор нэг ангид бас нэг 24 25 хүүхд л оногдчихо. Тэгэхээр шинээр одоо 5 настай хүүхд авна гэхэд яг өнөөдрийн байдлаар бол хэцүү хүндрэлтэй л байх шиг санагдчихэ. 114-р цэцэрлэг өргөтгөл барьж байгаа. Ирэх сараас 6 анги шинээр нэмэгдэнэ гэсэн хэдий ч одоогийн тооцоогоор ангид үргэлт нь 20-с хэтрээд байгаа гэдгийг хэллээ. Тиймээс хуучин хүчин чадлаараа ажиллаж байгаа бусад цэцэрлэгийн хувьд энэ асуудал илүү хүндрэлтэй байж болцсохгүй байна. Бусад цэцэрлэгүүд маш хүндрэлтэй байгаа. Бид нар бол одоо соорондоо ярьж байгаа одоо доотлол 130 150 хүртэл одоо яг цэцэрлэгийн гадаа үлдэх гээд байгаа. Яг л нэг ийм байдалтай л байна өнөөдрийн хүртэл. Нийслэл хотод энэ жил 723 цэцэрлэг байна. Цэцэрлэгүүд улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу халдвар хамгаалтын дэглэмийг баримталж сургалтын үйл ажиллагаагаа явуулна. Элсэлтийг хэрхэн явуулахыг харьяа яам нийслэлийн боловсруулалтын газраас чиглэл өгөн ажиллаж байна. Цэцэрлэгт явжсэн бүх хүүхдүүдийг бүлэг дүүргэлтийн 2020-оор болгоод бүлэг дүүргэлтэд хийм. Хамраа сургалтын өрийнхөө цэцэрлэгт ороогүй 5 настай хүүхдүүдийг нэмж эсэлсэн. Исүүлэн. Ингээд энэ хоёрыг нийлүүлээд цэцэрлэгийн хүчин чадал хүрч ийн үү, бүх анги танхим болж ийн үү гэж тийм ээ. Тооцоо хийж судалгаа үзээд тэгээд хэрвээ дээр нь ахиад цана болцоо гарах юм бол 3 4 настай хүүхдийг эцүүлэх боломжтой вэ гэсэн тооцоо гараад тэрийг бол бид нар 8 сарын 17 гэхэд үндсэндээ цэцэрлэгүүдээс аваад тэг нийлэлт тавьнэ л гэж бодож байгаа. Цэцэрлэгийн бүртгэл энэ жил цахимаар биш, уламжлалт аргаар зохион байгуулагдана. Шинээр элсэх 3-аас 5 настай хүүхдийн бүртгэл энэ сарын 17-оноос 21-ний өдрүүдэд өмнө нь хамрагдсан хүүхдүүд бүртгэлээ баталгаажуулахын тулд энэ сарын 24-нөөс 28-ний өдрүүдэд харьяа цэцэрлэг дээрээ ажлын цагаар очих шаардлагатай.